Баран зүрх ирэх юм үзэгчтэй нөр төлс ярьцгаа энэ удаагийн дугаар үзэгч та бүхний хүртэл болох гэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн нийгмийн арчил Монголын эмгтээчүүдийн холбооны ерөнхийлөгч Даваа Жанцангийн Саран гэрэл өргөд оролцож байгаа. Танд дараа мэдүргэ. За яг энэ өдрүүдэд Монгол Ардын нам байгуулагдсны түүх 100 жил. За Монгол улсад орчин цагийн нам байгуулагдсны түүх 100 жил болж байна. Энэ бол нэг намын баяр биш. Нийт монголчуудын бас баяр байгаа. Энэ бол бас яг харахгүй 100 жилийн түүхий, Монголын түүхийгээс агуулсан юм түүхэн ой болж байна. Тэгэхэд мэдээж Монгол Ардын нам бас нэлээд олон үйл ажиллагаа зохион байгуулж байна. Нийгэмд хандсан үйл ажиллагаа гэж байна. Таны хувьд бол бас эмэгтэйчүүд гэж эмэгтэйчүүдээс маш олон үйл ажиллагааг явуулж байна. Тэгэхээр түүхэн 100 жилийн та бас юу гэж тодорхойлж байна? Би одоо тантай санал нэг байна да. Үнэхээр Монгол улсын 100 жилийн түүх өөрөө Монгол Ардын намын 100 жилийн түүхтэй салшгүй холбоотой. Тэгэхээр энэ нам бол Монгол улстай анхны үндсэн хуулийг баталсан. Тэр дундаа эмэгтэйчүүдэд улс төрийн эрхийг олгосон ийм нам. 1924 оны үндсэн хуулиар эрэгтэй эмэгтэй хүн хүүс ялгалгүйгээр сонгуульд оролцох эрхийг анх удаа тухайн үеийн Монгол Ардын нам тунхаглаж өгсөн. Одоогийн ардчилсан гэж байгаа улсуудаас өмнө эмэгтэйчүүдэд улс төрийн эрх өгсөн ийм нам юм байгаа. За үүний үр дүн бол одоо ингээд цаашдаа алхам алхмаар бол улам сайжирч дээшсэн гэж хэлж болно. Тухайлбал 1925 онд эмэгтэйчүүд хайр сэтгэлээр хань нэгжлээ сонгох боломжгүй богтлуулдаг байсан. Тэр богтлох ёсыг халсан ийм нам. 1927 онд анх удаа эмэгтэй хүн өв хөрөнгө өвлөх эрхийг эмэгтэйчүүдэд өгсөн. Үүнээс өмнө эмэгтэй хүн өв хөрөнгө өвлөх эрхгүй байсан байх нь. 1929 онд эмэгтэйчүүдийн аж байдлыг сайжруулах Монгол Ардын намын түүх хорооны тэргүүлэгчдийн бас шийдвэр гаргаж эмэгтэйчүүдийн асуудалд онцгойлон анхаарсан ийм сайхан үүхт өөх байдаг. Нэг сайхан жишээ гэх юм бол манай эмэгтэйчүүд бол төрүүлж эрэгтэйчүүдээс өмнө бичиг үсэгтэй юм шуурхай тайлагдаж байсан. За үүнд бол одоо манай Монголын эмэгтэйчүүдийн байгуулгын анхны тэргүүн Жанжин Сүхбаатарын гэргийн Янжмаагаа, за манай төр нийгмийн зөвтгөлтөн удуулга гээд олон сайхан эмэгтэйчүүд бол одоо үлгэр дуурайл болж ирсэн түүхтэй. Тэгээ 1989 онд судалгаа хийхэд бол эмэгтэйчүүд маань эрэгтэйчүүдээсээ одоо боловсролын түвшинээр яа харахгүй одоо өндөр байна гэдэг ийм судалгааны дүн гарсан. Одоо ч гэсэн тэр судалгааны дүн батлагддаг. Эмэгтэйчүүд маань бол бас бүх салбарт үндсэндээ бас тэргүүлж байна. Одоо улс орноосаа гадна айл өрх, үр хөвгтө өсгөн хүмүүжүүлж авч явж байгаа ийм сайхан туршлагууд ингээ байгаа. Энэ бүхнээс үүдэхэд бол үнэхээр одоо бас энэ 100 жилийн хугацаанд эмэгтэйчүүд маань ихийг хийж бүтээсэн байна. Монгол улсын тусгаар тогтнод Монгол улсын 100 жилийн түүх улс төрийн ууган хүчний түүхэнд эмэгтэйчүүдийн оролцсон хувь нэмэр асар их гэдгийг олон зүйлээр илэрхийлж байна. 1930 онд Янжмаагаа маань Монголын анхны хүүхдийн цэцэрлэгийг санаачилж байгуулж үйл ажиллагааг нь жигдэлсэн бас ийм үүх түүх байдаг. За удалгуугаар одоо ингэж жишээ авах бол бас л одоо олон сайхан жишээг бид хэлж байна тийм ээ. Манай соёл урлаг, яруу найраг, утаг зохиолын одоо бас тэргүүлэх эмхтэй а зөвхөн энэ талаасаа биш. Эмэгтэйчүүд талаасаа аргагүй манлайлагч байсан. 17 жил эмэгтэйчүүдийн байгууллага тэргүүлсэн гэдэг ингээ олон сайхан үгтэйг өнөөдөр бол хэлэхэд үнэхээр сайхан таатай байна. Нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бас за энэ 100 жилиг бас баяр гэхээс илүү нийгэмлөө чиглэсэн бас ажлуудыг бас тодорхой үе шалтгаар зохион байгуулж байгаа гэсэн. Та өөрөө тэргүүний хувьд бол ямар ямар ажлуудыг дурдж болохоор байна? Ер нь бол жил бүр нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны бас тэмдэглэлд ойгоор бид нар бас тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг. За энэ жилийн хувьд бол үнэхээр онцгой Монгол улс дус төрийн ууган хүчин үзэж байгуулагдсны 100 жилийн ой. Зүгээр бас залуучуудаа сонирхолтой чилхэд Монгол Ардын нам бол Аац тэвийн ууган улс төрийн хүчин. За Хятадын коммунист нам 1921 оны 7-р сарын 1-нд байгуулагдсан байт юм билэ. За үүнээс л одоо 4 сарын ах буюу өөрөөр хэлэх юм бол Аац тэвийн анхны улс төрийн ууган хүчин бол одоо арга байхгүй Монгол Ардын нам байгаа. Тэгэд энэ 100 жилийн ой тохиож байгаатай холбоотуулан манай намын дэргэд бол бас 4 төрийн бас байгуулга байдаг юм аа. Ахмадын, эмэгтэйчүүдийн, залуучуудын, оюутны бас олон мянган гишүүнтэй. Тухайлбал нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол 120 мянган гишүүн дэмжигчтэй. Ялангуяа одоо энэ гол гол нийгмийн тэмдэглэлд үйл явдлууд болоход манай эмэгтэйчүүдийн байгууллагаас оройлж манлайлж оролцдог.
за намаа бүх талаар дэмжихээс гадна бас нийгэмд тустай үйл ажиллагааны чиглэлд бид бас манлайж ажилладаг. Зүгээр саяхны жишээ дуртахад тухайлбал COVID-19 ийд эхэлж за маскгүй байсан энэ хүмүүд бол манай нийгмийн ард Монголын эмгтээчтэй холбооны 21 аймаг 9 дүүрэг маань санаачлаад 3 хоногийн дотор 30 мянган масок ойч эмгтээчүүд маань санаачилж бас эрүүл мэндийн байгууллагатаа хөгжүүлсэн гэдэг. Энэ мэтлэн бол бас үлгэр жишээч үйл ажиллагааны үүдэг бол нэрлж болно. За энэ 100 жилийн айтаа холбоотойгоор яг таны хэлсэнчлэн баяр наадам гэхээсээ илүүтэй бид нар нийгэм рүүгээ чиглэсэн. За ялангуяа энэ 100 жилийн түүхийн ач холбогдол, за эмгтээчүүдийн гүйцэтгэсэн үүрэг, оруулсан хувь нэмэр, за гендерийн тэгш байдлын нийгмийн хөгжилд нөлөөлөх ач холбогдол зэрэг олон талын одоо мэдээллийг олон нийтэд хүргэх чиглэлд бол бас үйл ажиллагаанууд явууллаа. Тухайлбал 100 жил ба эмгтээчүүд гэсэн одоо арга хэмжээ хийсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ 100 жил 100 жилийн түүхэнд эмгтээчүүд маань нийгэмд оруулсан хувь нэмрийг тодтгсон ийм эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгууллаа. 5 том илтгэлийг сонссон манай одоо эрдэмтэн судлаач төрний нэмгийн зөвлөлтнүүд бол одоо өөрсдийнхөө мэдлэг боловсрлоо олохдоо харамгүй олон нийтдээ бидэнтэй хуваалцсан. Тэгээ энийг бол бид нар бас орон даяар одоо шууд дамжуулан олон нийтдээ хүргэсэн энэ их сайхан үйл ажиллагаа болоо. Ер нь тоон том 5 том арга хэмжээнд бид нар төвлөрсөн юм байна. Улсын их хурлын гишүүд маань, удирдах зөвлөлийн гишүүд маань ахлаад ингээй ажиллаж байгаа. За нэг нь саяных эрдэм шинжилгээний баг хурл боллоо. За маргааш их том үйл ажиллагаа явуулна. 100-ыг бүтээлдсэн 100 эмэгтэйгээд намын одоо шилдэг Ахмад эмэгтэй гишүүнд бол бас хүндэтгэл үзүүлэх, бэлэг дурсгалын зүйл гардуулах ийм сайхан ажиллагааг зохион байгуулах гэжүүд. За түүнээс гадна за гендер ба хөгжил. За энэ хөгжилд эмэгтэйчүүдийн оролцоо, энэ тэгш байдал одоо ямар нөлөөтэй байдаг юм бэ гэдэг энэ талаар бол их сайхан олон хилцүүлгүүдийг FM, радио, телевиз, одоо клуб хаусаар манай эмэгтэйчүүд маань их сайхан зохион байгуулж байна. За мөн одоо бид эмэгтэйчүүдийн амьдралын чанарын судалгаа хийгээд эхэлсэн байгаа. Энэ бол мэдээж бас тодорхой хугацаа орно. Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөргээд ингээд нэлээд олон төв шат дамжаад хийхээр ингээд 5 том ажлыг зохион байгуулад үйл ажиллагаанууд маань ингээд амжилттай сайхан явж байна. Сайтаас гендерийн асуудлыг нэг төрдөд өнгөрлөө. Гендер гэхээр эмэгтэйчүүдийн асуудал юм чинь гэдэг нэг тийм ойлголт манай тань л та. Тэгэхээр ер нь бас нэлээ олон салбарт бол гендерийн одоо тал алдагдсан байна гэдэг нэг зүйл ч яригддаг. За яг сурч боловсроод ирэхэд эмэгтэйчүүд олноор байдаг. За тэгээ шийдвэр гаргах төвшинч байд юм уу? Үнэхээр эмэгтэйчүүдийн дуу хоолой одоо хэрэгтэй газар тоололоос цөөн байна гэд нэг ийм тэгш бус байдал бас яриад байдаг л да. Тэгэхээр энэ дээр ер нь судалгаа хийдэг юм бол эрдэм шинжилгээний хурл за сүүлд ярьж байгаа илтгэлгээл энэ дээр яаж дурдж байна. За гендерийн асуудал хүйсийн тэгш байдлыг яриад 30 гаруй жил болсон байна. За дэвшил гарсныг үйл гарсан. Үүнтэй болоод бид маргашгүй. Ер нь бүх шатны сонгуулийн үеэр одоо Монгол Ардын нам бол олон нийтийн дунд судалгаа явуулдаг. За ингээд бол нийт хүн амын 60 гаруй хувь нь та эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо бол өндөр байх ёстой гэдэг дээр саяны хэлсэн 60-63% дэмжлэг ингээ байгаад байгаа. А тийм учраас бол одоо нийгмийн суурь бол байна. За хууль эрхцэн орчны тухайд бол одоо Монгол Ардын нам тухай бол энэ улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих чиглэлдээ бол улс төрийн намуудаа бол оройлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 30% квотыг бид намын дүрмдээ тавьсан байдаг. За улсын хурлын одоо сонгуулийн тухайд бол одоо 25% гэдэг ийм том хуйланд явж хагаад за 16 оны сонгуулийн өмнө та бүхэн санаж байгаа гинт улсын хурлын чуулганаар хилцээд бол ингээд 20% болгосон бас ийм гашуун түүх бий. За манай намаас барьж байгаа гол чиглэл гэвэл ерөөсөө энэ улс төрдөх эрэгтэй эмэгтэй хүйсийн тэнцвэртэй байдаг хангана гэдгийг манай одоо намын дарга бол ерөнхий нэрийн бичгийн дарга маань бол аль бие ясаар мэдэгдэж байгаа. Цаашид бол ялангуяа 24 онд энэ улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоо ялангуяа улсын хурлын болон бүх шатны сонгуульд энэ доктортой одоо байдлын үзэл баримтлал байж байгаа шүү дээ. Тийм ээ энд дэлхийн нийтийн өмнө ч гэсэн бидний авсан амлалт бий л дээ. Эмэгтэйчүүдийн оролцоо 30% төрөх. За улмаар бол манай намын удирдлагын төвшөнд бол ер нь бол 50% төрөх ийм том зорилтуудтай явж байгаа. Тийм учраас бол Монгол Ардын намын гишүүн эмэгтэйчүүд дэмжигчтэй хүүд бол бас ийм дэмжлэг бол байна гэж ингэж ойлгож байна. За үүний нэг жишээ гэх юм бол энэ засгийн газрын түүхэнд анх удаа 4 эмэгтэй сайдыг бол одоо Монгол Ардын нам шинээр байгуулсан тийм засгийн газартаа оруллаа. За хэрвээ дахиад нэгийг нэмсэн бол ерөөсө 30 гэдэг квотад хүрч байсан. За энэ мэтлэн бол цааш та нэлээ эмэгтэйчүүдэд дэмжсэн улс төрийн дэмжлэг үзүүлсэн
ийм одоо бодлогыг хэрэгжүүлж ажиллана гэдэг юм аа. Одоо намын дарга болсон, одоо намын ерөнхий нарийн бичгийн дарга удирдлагын төвшөнд бол олон нийтэд ч гэсэн ил тод гэж мэдээлж байгаа. За зөвхөн одоо энэ сайдрын төвшөнд гэж бид бас явцурч болохгүй. За сая энэ орон нутгийн сонгуулийн дараа за засгийн газрын төвшөнд дэд сайд за агентлогийн дарга нар за түүнээс гадна хөдөө орон нутаг нийслэл иргэдийн хурлын дарга аймгийн засаг даргын орлогч гэд бас ингээ албан тушаалуудад бол эмгтээчүүдээ ингээ дэмжиж ингээ томиллоо. За үүний ач холбогдол бол их чухал да. Эмгтээчүүд дарга болох тухай асуудлыг бол бид нэг талаас ерөөсөө хараагүй. Энэ хүйсийн тэнцвэртэй байдлыг хангана гэдэг маань нийгмийн бүх салбарт тогтвортой тэнцвэртэй хөгжлийг бий болгох гэсэн үг. Өөрөө сая маш чухал асуудал хөндөж ийлээ. Тухайлбал эрүүл мэндийн салбарт бол одоо 82% нэмэгтэйчүүд байгаа. Нийт эхимч нарын маань 77% нэмэгтэйчүүд байдаг. А яг тэр гүйцэтгэх үйл ажиллагаанд тэр эмэгтэйчүүд цоглоод байгаа мөртлөө яг эмнэлгийн дарга за сайд гэдэг юм уу ингээ удирдах төвшөнд дандаа эрэгтэйчүүд ингээ цоглоод байгаа юм л та. За тухайлбал эрэгтэй гэж байгаа хатуу салбарт гэх юм бол уул урхай, цэрэг арим, эрчүүд ингээ нэлээд давмгаалж байгаа. Тэгэхээр одоо дэлхийн нийтийн энэ хандлагыг харж байхад бол зөвхөн эрэгтэйчүүдийн салбар, эмэгтэйчүүдийн салбар гэхгүйгээр ерөөсөө хүүхсийн гэрч байдлыг тэнцвэртэй хангах нь өөрөө тухайн салбар аль нэг зүйлээр орхигдуулгүй тэнцвэртэй хөгжих тэр боломжийг нээж байгаа. Энэ нь өөрөө нийгэмдээ маш чухал ач холбогдолтой гэдэг энэ хандлага, энэ үндсийг хүлээн зөвшөөрөгдсөн. Скандинавийн орнуудыг харъя тийм ээ. Дани, Норвег, Финляндийн парламентыг харъя. Нийт та парламентийн гишүүд нь 50-с дээш хувь. За засгийн газрын гишүүдийнх нь бол 50-с дээш хувь эмгтээчүүд ингэ болж байна. Тэгэхээр энэ зүгээр эмгтээчүүдийг зөвхөн дэмжих тухайн асуудал биш. Энэ нь өөрөө нөгөө нийгмийнхаа бүх салбарт тэнцвэртэй тогтвортой хөгжлийг бий болгох нь өөрөө улс төрдөх энэ албан тушаалдах эмгтээчүүдийн оролцоог тэнцвэртэй байлгах нь өөрөө нийгмийн хөгжилд үр дүнтэй юм байна гэдэг нь харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр нэгэнтээ юм бэлэн туршлага байгаа учраас цаашид ч гэсэн бид нар энэ хандлагыг бол нэлээд хэрэгжүүлэх шаардлагатай. Монгол улсад бол бас шулуухан хэлэхэд эрэгтэйчүүд давмгаалсан улс төр их олон жил явлаа. Гэт одоо бас айхтар тийм тэнцвэртэй хөгжил бол төдийлөн харагдахгүй байна. Тухайлбал би одоо хамгийн сүүлд уншлаа л да Америкийн одоо нэрт улс төр судлаач тэр Фрэнсис Фукуямагийн хэлсэн үг надад бас нэлээд юм бодогдулсан. Ирчүүд давмгаалсан улс төр эмх замбраагүй эв нэгдэлгүй байна. Тийм учраас л энэ хүйсийн тэнцвэртэй байдлыг хангах. Энэ нь өөрөө эмгтээчүүд улс төр нэгэн төлхөө ороод ирвэл энэ хүчир хийлэл хатуу ширүүн өрсөлдөв. Энэ бүхэн бол нэгэн тийм бас хоошо болж урд талд нь тийм илүү их ойлголцол, илүү их хүлэн зөвшөөрөл, илүү их хүндэтгэл илүү их ойлголцол бий болж өөрөө энэ дэлхийн нийтийн өмнө тулгамдаад байгаа томхон зөрчилтэй асуудлыг шийдвэрлэхэд бол чухал ач холбогдолтой гэж мэдгдсэн байлээ. Би бол энийг их чухал гэж бодож байгаа. Би тэгээд эцсийн инженертэй холбоотой нэг бас онч мэргэн дорны үгийг хэлмээр санагдаж байна л да. Дорны юм сайхан бас үг байгаа юм. Эрэгтэй эмэгтэй хоёр хүн энэ ертөнциг ижил тэнцүү мөрлөж явдаг гэж. Энэ нь одоогийн тэр хүйсийн тэнцвэртэй байдаг хангах нь өөрөө дэлхийн болон бүх улс оронт нийгмийн тэнцвэртэй тогтвортой хөгжлийг хангах чухал ач холбогдолтой гэдгийг одоо дорны мэрэгд маань эрт дээр үед хэлсэн байх нь шүү дээ. Тийм болохоор одоо цаг үед таарсан энэ одоо үгийг одоогийн энэ практикт бол ажил хэрэг болгох юм бол өөрөө нийгэм өөрөө хожих, ард түмэн хожих, улс орон хөгжих ийм үндэс суурь юм байна гэдгийг бол би бүх төвшөнд ойлгож хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж ингэж бодож байна. Тантай жил гарын өмнө бас нүр тусан ярилцлагаар орж исэн тухайн үед бол та бас эрүүл мэндийн салбарыг ахалж исэн, эрүүл мэндийн сайдаар ажиллаж исэн. Ковид одоо дэлхийн нийтэд тархаж исэн эд үйлдэ. Тэгэхэд Монгол улсын хувьд бол бас тодорхой шийдвэрүүд гаргасан. За хөл хороо тогтоосон. Ингээд ямар ч исэн эхлэл ажлууд бол явагдаж исэн л та. Тэгэхэд тийм тухайн үед одоо бас дотооддоо тархаагүй байхад гээл нэг тийм хэл амгарч исэн. За тэгэхэд ямар ч исэн шуурхай арга хэмжээ авсан гээл сайн олон зүйл тухай дэрэгжилээ л да. Тэгээ сая хэд хоногийн өмнө бол бас амсалмаа одоо нартай ярьж хахад болж ирсэн. Манайх бас ажилла зөв ихэлсэн гэж тухай дэрэгжсэн л да. Тэгээд та өөрөө эрүүл мэндийн салбарыг ахалж исэн хүний үед за энэ ковид-19 дэлхийн нийтийн цар тахлын үед хамгийн анхны тэр шийдвэрүүд ажлуудын талаар бас эргээд ирүүл сонь багвал. Энд бол би гэж ярих ямар ч боломжгүй. Энэ бол одоо арга байхгүй бүх салбарын хамтын ажиллагааны үр дүн. За тэр дундаа миний тэргүүлж байсан
эрүүл мэндийн салбарынхны энэ Монгол улсын хаан аюулгүй байдал, ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө хоёргүй сэтгэлээр ёстой нөгөө нойр хоол альжаалыг умартан ажилласны би үр дүн гэж боддог. Хагас жил гаруй эрүүл мэндийн салбарынхантайгаа энэ ковидын эсрэг тэмцсэн. За үүний үр дүнд бид бол ямар ч үйлсэн дараагийн өдөрдох бүрэлдэхүүнд ковидгүй Монголыг бол хүлээлгэж өгсөн. Нэг талаас. За нөгөө талаас бол бидний энэ хагас жилийн хамтын хоёргүй сэтгэлээр бус сорон ард түмнийхээ төлөө ажилласан энэ үйл ажиллагаа бол вакцинтай золгох тэр цаг хугацааг бол ойртуулж чадсан. Бид бол бэлтгэлийг маш сайн хангасан. Тухайлбал 435 амьсгалын аппарат хэрэг одоо COVID-19-ийн халдвараад хүндрэх юм бол амь насыг нь хамгаалах энэ аппарат тоног төхөөрөмжийг бэлдсэн. Би зөвхөн нэг тоног төхөөрөмж дээр ярьж шүү. Өнөөдрийн байдлаар 435 аппаратаас ерөөсө 5-ыг нь л хэрэгэлсэн байна. Тэгээ ажил өгснөө дараа яг бас эрүүл мэндийн салбарынхан бэлтгэлээ хангаагүй байна. Одоо ингээ юуч байхгүй байна. Тэргээд нэг тиймэрхүү буруу ташаа мэдээллүүд явсан л да. Одоо янз бүрийн улс төрийн зорилго байсан баг. Бид бэлтгэлээ маш сайн хангаж чадсан учраас өнөөдрийг хүртэл эрүүл мэндийн салбар бүх нөөц болцоогоо шахваагүй байна. Өндөр хөгжилтэй орнууд өвдөг сөхөрсөн байхад бид хамгаалсаар л байна. Тэгээд одоо ингээ вакцинтай залгчлаа. Маш хохирол байхтайгаар залгсан. Тэгээ үүнд бол би одоо үнэхээр энэ эрүүл мэндийн яамны хамт олон за манай антикорона баг халдвар төвчин судлын тий халдвар төвчин судлын үндэсний төв нийт эрүүл мэндийн салбарын ажилтнууд бүхэлдээ айр маараа 57,000-уулаа ажилласан. Тийм учраас л энэ бол гарцаа байхгүй хамтын хөтөлбөр. Би эрүүл мэндийн салбараараа үнэхээр их бахархдгийг. Одоо төр засаг маань бол одоо үнэхээр энэ хүмүүсийн энэ хөдөлмөр гавьяа бодохгүй их сайхан үнэн нь хаа гэж бодож байгаа. Их сайхан сайхан мэдээлүүд бол сонсогдож байгаа. Тэгээд төрийн тэргүүн маань үнэхээр их сайхан үнэлэхээр ингээд бэлтгэл ажил хангагдаж байгаа гэдэг энэ мэдээлэл аваад их баяртай байгаа. Үнэхээр гавьяа байгуулсан. Ард түмний бол аюулаас хамгаалсан. Би нэг жишээ хэлье. 1-р сарын 24-ний өдөр урд хөршид маань ер нь нас оролтын та одоо өнөөдрийнхтэй харьцуулах юм бол за ястай баг нас оролт байхгүй байсан гэж хэлж олно да. Тэгэд их цөөхөн хүнээс орсон байсан. А тэгтээ урд хөршид хойд хөршид халдвар гарчсан. Бид бол яг одоо голд нь үйжсэн. Би эрүүл мэндийн сайдын хувьд за бас чи Монгол хүнийхээ хувьд бид өөрөө 3.3 хүн сая санаа зовж ирсэн л да. Ер нь энэ бол одоо шалтгаан тодорхойгүй уушгины хатгалгын өвчин гарсан. Үүн рүү чиглэсэн эмчилгээ байхгүй байна. Вакцин байхгүй байна. Бэлэн байдал байхгүй байна гэдэг энэ мэдээлүүдийг бол өдөр болгон авч ирсэн. Тэгээд ерөнхий сайд дээр орсон. Тэгээд цинкэр автстаа дэвтрээ бариад тэр өдөр бол засгийн газрын гишүүд маань 21 аймаг за нийслэлийн зэрэг дарахтай гэрээ хийх гээд нэлээд өөр асуудалд анхаарлаас хандуулсан байсан. А тэгээд дөдөр болгоны мэдээ авах тоолондоо тэр тоонууд яаж нэмэгдэж байгааг хардаг байсан та. Тэгээд тэр өдөр бол насвар 6 хүнээр нэмэгдсэн байсан. Их зовинсэн. Тэгээд ерөнхий сайд дээр ороод за ерөнхий сайдаа ер нь бол карантин тогтооё. 3 арга хэмжээ авах шаардлагатай боллоо. Цагаан сар төхөж байна. Тийм учраас бол урагшаа явж байгаа манайхан одоо ингээд бүгнөр явнаа, урагшаа явна, бэлгэнд явна. Сүм бүрээс айл бүрээс нэг хүн явдаг, 9 дүүргээс явна. Ингээд Монгол улсын 408 зөвсөөс урд хөрш рүү цагаан сарын бэлгэнд явна. Эрэхтэй ковид гэдэг давхар бэлгэтэй ирнэ шүү дээ. За энэ бол одоо улсын хувьд бол үнэхээр эмгэнэлтэй зүйл болох байсан нь тодорхой байсан учраас энийг нэгдүгээр хэлсэн. Урагшаа хилээр гарах иргэдийн цуугаа зогсоож өгнө. Хоёрдугаар сургууль цэцэрлэг олон нийтийг хамрсан үйл ажиллагааг зогсоож өгнө. Гуравдугаар эрүүл мэндийн салбартаа санхүүжилт хуваарилж эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг хангах ийм одоо чиглэлд ингээ 3 арга хэмжээ авах талаар арга хэмжээ авах хэрэгтэй байна гэсэн. Ерөнхий сайд маань тэр дор нь улсын онцгой гэмт оролт тусан. Тэгээд 1-р сарын 24-нд саяны 3 арга хэмжээг авсан. Дараа нь дахин санал гаргасан бий. Цагаан сарын баярыг энэ удаа төр хойшлуулъя. За хятад улс маань сар шинийхэн баяраар одоо ингээд орон даяараа айлчилт хийгээд ингээд одоо альчин гэчин болоод тархсан. Энэ эрсэл бидэнд одоо батер нүрлэнэ. За тэгтээ тухайн үед бол улсын онцгой хямсалын засгийн газрын төвшөнд сар шинийн баяраа тэмдэглэхгүй байх нь Монгол дэг жаахт нийцэхгүй ард түмэн маань энэ дээр бол бас яахан сөрөг хандах байхаа гэдэг ийм зүйлийг ярьсан. Тэгээ би иргэн саран гэрлийнхаа хувьд сошиал орчинд өөрөө санаа бодлыг илэрхийлсэн. Тэгээд хэдэн мянгаараа энэ удаа хойшлуулах нь зүйтэй юм а гэдэг тэр саналыг дэмжсэн ийм давлгаа явсан.
би тухай үед бас жоохон сэтгэл зовмжил байсан. Одоо яасан муу яртай эмхтэй яхаар одоо ингээд үндснийхээ баярыг хойшлуулна гэдэг санаа оноо гаргад ингээд шүүмжлэх болов гэсэн ерөөс үндсэндээ тийм хандлага байхгүй. Ингээд ерөнхийлөгч маань маш хурдан одоо цахимж гаргаад энэ удаа одоо царсныхаа баярыг хойшлуулъя гэдэг ингээд шийдвэр гаргасан. Тэгээ энэ бүхэн маань бол бас өнөөгийн төвшөнд халдвар цар тахлын хэмжээнд хүрээгүй Монгол улс маань бүхэлдээ голон толоог байхад бас нөлөөлсөн болов уу гэж ингэж боддог. За дээр нь бидний нэг том төвшил байсан магадгүй одоо хэвлийн хүний одоо бас нөлөөл байсан байх л да. 11 цагийн мэдээг одоо шүүмжилж тухайн үед их чухал байсан. Бидний тавьжсэн гол зорилго гэх юм бол ард түмнээсээ мэдээлэл нөхөхгүй бодит үнийг хэлнэ. Тэгэд ард түмнтэйгээ хамт нийтэйгээ уриалжиж энэ корона гэдэг дайсны ард хамт гарнаа л гэдэг ийм л одоо том зорилго тавьсан. Тэгээд 11 цагийн мэдээгээр манай Наран гэрэл дарга, манай одоо Амсалмаа дарга, манай Нэмхүү дарга тийм ээ. Тэгээд маань ингээд ахлаад тэгээд өдөр бүр одоо шинэ мэдээлэл өгөөд ингээд ард түмнтэйгээ бол ерөөсө шууд л харьцаж ажилласан. Тэгээд монголчууд анх удаа бүх нийтээрээ масок зүүж бид нэр сургасан. Ард түмэндээ үнэхээр их баярлдаг. Нөгөө одоо Францын иргэнээс бид нэр анх отон гээл тухайн үед манай ард түмэн нэрлсэн. Энэ хүнээс халдвар аваагүй. Одоо чухал үндэс бол бүх нийтээрээ бид нэр масок зүүж гисэн байсан. Халдвар хамгаалын дэглэмээ барьсан. Гар хөрөөгөө угаадаг байсан. Гараагс их ариутдаг болсон байсан. Тэгээ үүний үр дүн чинь их том гарсан шүү дээ. Нөгөө байсгээд бусад халдвар төвчнөө тухайлбал томууд бас төвчин. За гидс гар ам хөлний өвчин 3-аас 5 дахин бүрсэн. 3-аас 5 дахин бүрсэн. Тэгэхээр монголчуудаа бид нэг ганцхан энэ удаа биш цаашдаа гар хуруугаа угаах ямар чухал байдг юм бэ? Гараа ариутгах ямар чухал байдг? Энэ яг томоо угаасаа тардаг энэ үрдэд улиралд масктай байх нь ямар ачаалбалтай байдг? Энэ жил манайх гэр бүлэрээ хани төрөөг. Хин нэгэн заавал хөрөөл бүгдээрээ ингээд шуухна болдог байлаа. Нэг ч хүн манай гэр бүлээс ханиад хүрээгүй. Тэгэхээр зэрэг бид нар бол энэ ханиад томооны үеэр маск зүүн гэдэг өөрөө ямар чухал ачаалал бүгдтэй вэ гэдгийг бид нар энэ одоо коронавигийн үеэр манай эрүүл мэндийн яамны хамт олон анх санаачилж энийг ард ирэг дээр ойлгож Америкээс сурдж манай монголчууд маск зүүсэн. Энэ мэтлэн бол одоо ковид үеэр үнэхээр одоо ард түмнийхээ төлөө одоо коронавирусын цар тахал төрөхгүй төлөө бид нар чин сэтгэлээс ажилласан үр дүн нь бол ингэж гарсан. Тийм учраас бол ганцхан эрүүл мэндийн салбар шүүд онцгой гэмс цагта таг нуул хил хамгаалах мэрэгжлийн хяналт эрүүл мэнд ингээд бид нар багаараа ажилласан улсын шуурхай штаб тэгээ энэ үний үр дүн бол ингэж гарсан. Тэгээд одоо бол вакцины гарч та халдвар хамгаалынхаа хатуу дэглэмдөр одоо нийт 60 гаруй хүн амаа бид нар вакцинжуулна гэж байгаа. Тэгээд вакцинжуултын дараа бол их байдал сайхан болно баха гэдэг ийм уран зөрийг ихтгэл бол дүрэн байна. Энэ коронавирусын үеэр бас олон мэрэгжлийг бас тодтогч өгсөн болоо гэж хардаг шүү дээ. Цагдаагийн албаа авч итэр онцгой. За тэгээд эмнэлгийн одоо салбарын болвол яаж ажилтгаа үнэхээр харуулж чадсан. Тэгтээ үнэлэх ёстой. Хөдөлмөрийн үнэлэх ёстой. Үнэхээр бол бас цалин багтаа салбар, эрүүл мэндийн салбарын болвол бас хард тоцроод идэг байсан. За бусад мэрэгжлийн хүмүүс за зарим эмчнэр нь өндөр байхад бусад хүмүүс нөгөө дандаа үлдээд идэг гэсэн гэл та нэг ярьжсэн л да. Тэгээд за дээрэс нь энэ хүмүүсийг бас орон сууцруулах асуудал хамгийн чухал. Орон гэрийн асуудал шийдэгдсэн байхад бол тэр хүн тайван ажиллах хийх боломжтой гэдэг асуудал бас энэ үеэр тавигдчихсэн шүү дээ. Үнэхээр үнэн. Би нэрэм марцсан байна. А тухайн үед одоо нэг хөнгөлтө нөхцлөөр энэ ковидын голомтод ажиллаж байгаа хүмүүсийг орон сууцруулах ийм асуудлыг инг төвшөнд гаргаа маань одоо үнэхээр санаачлахтай энийг бол манлайлж ажилласан. Бас жоохон хүндрэлтэй байсан шүү дээ. Ингээд нийтдээ ихний ээлжинд бол 900 байрны асуудлыг шийдвэрлэж чадсан. Тэгээд энийг бол 10 байгууллага хуваарилсан. Тэгээ 10 байгууллагаас бол эрүүл мэндийн салбартаа бол 400 гээд авсан. 10 байгууллага. Тэгээд орсон. 400-аас 900 гэдэг бол бид нэг тийм нэлээ ихэнх нь авсан. Тэгээд эрүүл мэндийн салбар бол очооны хүндийг бол үүрж байгаа гэдгийг манай Усын онцгой комиссийн дарга за тухайн үеийн чадар сайд мань бол ойлгож илүүтэй бол ээлтэй хандсан. Гэхдээ үүний үр дүнд 900 хүн мань бол орон сууцтай болж чадсан. Тэгээд дээр нь манай эрүүл мэндийн салбарынхан чинь энэ бэлгэл ажлыг хангах чиглэлээр бид нэр их сайн ажилласан дөө. Тэрийг бол одоо шулуухан хэлэхэд тухайлбал бид нар чинь коронавирусын онцлоорггүй байлаа шүү дээ. Энд чинь өөрөө шинэ өвчин, шинэ вирус. Тэгээд Япон улс коронавирусын онцлоор хийгээд 3 хоноос. Тэгээд манай тухайн үеийн төрийн захиргаа удирдлагын газрын дарга Цогтбаатарын манай одоо хамаатан садан Японы элчин сайдын яамд ажиллаж ирсэн. Баг ингээ хувийн шугамаараа
тэр Японы вакцины үйлдвэрлэгчтэй ингээ холбоод одоо Япон шиг улстай бол бид чинь нэлээ нарийн юм болж тэрийг авчир штэ тийм ээ. Ерөөсөл үндсэндээ ганцгаар тэл элчин сайдын яамд авчирж өгөөл тэрийг нь одоо хүнд дайгаалт ингээл вакцина аваад ирсэн. Тэгээ бид нар чинь Япон улс шинэ коронавирусыг илрүүлэх онцлог хийгээд 3 хоног жахад бид нар анхны 200 онцлогоо авчирсан. Тэгээ дараа нь 1,000-3,000-ыг хандвар аваад тэгээ цааштай бол одоо худалдаж авъя гэд. Тэгээд нэг ч удаа коронавирусын онцлогоор бид нар эрүүл мэндийн салбараа таслаагүй. Таслаагүй. За түүнээс гадна бол 21 айм 9 дүргийнхаа эмнэлгийг бол эм тариа хамгаалах хэрэгсэл тоног төхөөрөмж үндэсний хэмжээнд хангачихсан. Тэгээ тухайн үед бид нэг нөгөө удирдлагын тогтолцооны бүр багтаа болоод түүнээс гадна хэрхэн яаж эмчлэх олон улсын туршлага судлах бас багийнхан маань ингээ бөөнөрө гарцсан. За халдвар хамгааллын баг гэдэг ингээ эрүүл ахгүй баг гэж бүх чиглэлээр ингээ багнууд баг гараад эдгэн маань бол үндэсний хэмжээнд ингэж ажилласан. Тэгээд үүний үр дүнд бол маш олон сургалтуудыг зохион байгуулсан. Сургалтуудыг зохион байгуулахдаа зөвхөн одоо Улаанбаатарт байгаа эмч мэрэгчлүүдтэй биш. Бүсчлээд онлайнаар зохион байгуулсан. А тиймээ шинэ өвчин шинэ вирус бид нар ч анх удаа тулах гэж байгаа шүү дээ. Бидний туршлага маш хэрэгтэй учраас Европын болон ялангуяа коронавирустай анх нүүр тулсан хятадын эмч мэрэгчлүүдтэй онлайн сургалтыг байна гэж хэлсэн. Тэгээ үүний үр дүнд бол одоо анхны коронавирусын халдвар гарахад бол манай эрүүл мэндийн салбарынхан ерөөсөө мухардаагүй. Шууд лимчилсэн үр дүн нь гарсан. Тэгээд өнөөдрийг хүртэл одоо ямар ундаг имчилж байгаа хүлээд би бол хөсөөт юух нэр их бахархаж байгаа. Тэгээ бас нэг том дэвшил гэдэг юм бол 2009 он тэр нэг SARS MERS үеэр чинь бид нар уушиг орлуулагч ECMO гэдэг аппарат үл өссөн байлаа авна гэж ярьч хөөрөөл. Тэгээ анх удаа бол ECMO аппарат авсан бид. Энд аппаратыг мөн л одоо их төвчин дарга маань бол санхүүжилтийн шийдвэрлэж өгöd. Одоо улсын нэгдүгээр төв эмнэлэг маань ECMO аппараттай басан. Тэгээ нэгээр би одоо хүн амьтны аим аварсан болов уу гэж бодож байгаа. 34 жилийн төвтэй халдвар төвчин судлалын үндэсний төв компьютер томографи аппараттай байгаагүй. Энийг одоо бас мөн бид хангаж чадсан. Тэгээ нэг нүгэ хэлэхэд бол энэ шинэ коронавирус чи өөрөө бас хүний уушгинд нэлээн халтай. А тэгээд уушгийг нь одоо хянжаахгүй бол фиброз буюу хатуурл өгдөг. Хатуурл өгнө гэдэг нь маань хүний уушгийг бол одоо ингээм гимтэйгээд өөрөөр хэлэх юм бол нөгөө амьсгалах чадвар бол тодорхой хэмжээгээр буурна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг нөгөө анхны Францын өвчтнийхээ уушгийг бид хянах шаардлага гарсан. Компьютер томограф байхгүй. Хоёр удаа өөр юм зүгээр аваачихтаа одоо нэг өөр гаригийн хөшгөл нөгөө хүний чинь битүүлээд ингээд хоёр удаа авчихвала шүү. Тэр чинь бол тэр болгон ч юм уу эрсдэл. Бид нар бол халдвартай хүнийг айл болох зөөхгүй л байх ёстой шүү. Тийм ээ. Тэгээ энэ үднээсээ бол компьютер томографи аппаратыг шийдвэрлэх одоо үнэхээр тулгымцаа асуудал биш. Энийг бид нар одоо манай эрүүл мэндийн салбарын мэдэндээ CT-г нэг сарын дотор шийдэжсэн түүх байхгүй. Жил 2 жил болдог шүү. Тэгээ халдвар төвчин судлалын үндэсний төвийн эрчим дэмжлэгээний тасгийг бид нэгэн өдөрт 2 дахин нэмэгдүүлж чадсан. Тэр эрчим дэмжлэгээг бол нэмэгдүүлнэ гэдэг маань 63 сая төгрөгийн иж бүрэн тоног төхөөрөмж гэсэн үг шүү дээ. Амьсгалын аппарат, нөгөө дусны болон тариурын одоо пампууд, тэгээд ерөөсөөр бүх тоног төхөөрөмжийг иж бүрнээр нь нөгөө олон үйлдэлд орноос ахуулаад эм тариа гэдэг. Тэгээд тэр боломжийг бол нэг өдрийн дотор бүрдүүлчихсэн. Тэгээ манай нэмхүү дарга маань баярлцсан төрхий тойрол гуада сайдаа бид нар сарын дотор ситэдэ болно гэж зөөлж авсангүй нэг өдрийн дотор эрчим тэмжлэгээнийхээ тасгийн хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлнэ гэдэг энэ ерөөсөө үлгэр шиг байна л гэж хэлсэн. Энэ мэтлэн бол одоо тухайн үед бэлтгэлээ бол маш сайн хангасан. Бид нар олон улсын түвшинд их сайн ажилласан. Энэ олон улсын байгууллагуудаа түн шорнуудтайгаа бол холбоотой ажилласан. Тэгээд Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам бидний тийм ямар том дэмжлэг үзүүлв. Тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллага, нэгдсэн үндэсний байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, хүн амын сан гэдэг энэ олон байгууллагын дэмжлэг хамтын ажиллагааны үр дүнд бид нар өнөөдрийг хүртэл шаарлалтай байсан бэлтгэл ажлуудыг тэр эм тариа, антибиотикуд, вирусийн эсрэг юм, тоног төхөөрөмж, ховын хамгаалах хэрэгсэл, маск гэдэг өөр юу хэрэгтэй гэдэг бүгдийг бол бүрдүүлчихсэн. Тэгээд тэрний үр дүн бод өнөөдрийг хүртэл Монгол коронавирусын өмнө өвдөх сөхрөөгүй нэг ч удаа шаардлагатай тоног төхөөрөмж, эм тариа, ховын хамгаалах хэрэгсэл, маск тоног төхөөрөмжөөр дотсонгүй. Тийм учраас бол эрүүл мэндийн салбарынхантайгаа энэ аюул төвчний эсрэг баг болж хамтарч ажиллаж Монголоо аюулд оруулах байх тэр суурийг тэг бүрдүүлж ажиллаж чадсан да баяртай байдгаа. За баярлалаа. Тэгэл та дараа нь бол бас байгаль орчин аюулгүй салбарт бол ажиллаж байсан. За тэгэд
ажил их тол шүүмжлэл сайн уу гэж олон зүйл тагддаг байх юм л да. За самартай холбоотой шийдвэр гаргах, лицензтэй холбоотой шийдвэр гаргалтын дээр болоос нэг хэсэг бол нэлээд таних шүүмжилсэн баг. Байгууллагын ажил үйлсийн салбарт ажиллахтаа бас та юу хийж амжуулах юм бэ? Хаан шил хүрхгүй хугацаанд байгууллагын ажил үйлсийн сайдаар ажилласан. За хамгийн дөрөнд бол өөрөө одоо нэг шин зүйл зохиож хийнээр нэхээсээ илүүтэй би улсын хурлын гишүүний хувьд за улсын хурлын сонгуульд оролцож нөгөө намын мөрийн хөтөлбөр за улмаар энэ хөтөлбөр маань засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болоход бол яг өөрөө байгаль орчин ажилчин чиглэлд бол санаачлагтай ажилласан учраас төв байсангүй. Тэгээ 21 үйл ажиллагаа зохион байгуулахаар бол одоо улсын хурлаа засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр батлахад оролцсон. Ногоо хөгжлийн бодлогын чиглэлээр 12 ажил, ажил жуулчлалын чиглэлээр 9 ажил хийхээр өөрөөр хэлэх юм бол 21 чухал ажлыг 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлэхээр ийм төлөвлөгөө нэг гаргасан. Тэгээ энэ улсын хурлаар батлагдсан гэсэн үг. Тэгээ анх удаа Монгол Улсын засгийн газар улсын хурлаараа санд оруулаад ажил жуулчлалын салбарыг эдийн засгийн тэргүүлэх салбар болгосон. 2019 онд Монгол Улс маань бол 500 гаруй мянган жуулчин авсан. Тэгээ бид бол энэ тоог 1 сая төргөн гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Цаашдаа бол энэ та улам нэмэгдэнэ. Бидэнд бол бас энэ ажил жуулчлалын чиглэлээр бас дид үтцээ нэлээд сайжруулах өөрөөр хэлэх юм бол гадны жуулчин ирэхээр одоо манайхан ч нөгөө жорлон гэж эхэлж ярихаас ичдэг шүү дээ тийм ээ. Тэгээд байх шаардлага байхгүй энэ орчин үеийн стандартад нийцсэн энэ ариун цэврийн байгууламжийг бий болох шаардлагатай юм байна. За ингээд энэ нөгөө ногоо хөгжлийн чиглэлийн болон ажил жуулчлалын 21 үйл ажиллагаанд шууд оролцсон. Эко жорлонгийн асуудлыг шийдвэрлэнэ. Одоо ажил жуулчлалын маршрутын дагуу үйлчлэгээний цогцлбор байгуулнаа гэд энэ бүхэн маань орцсон. Одоо ингээд ажил жуулчлалын маршрутын чиглэлээр сайхан тийм үйлчлэгээний цогцлбрууд баригдан эко жордынгийн асуудлууд шийдвэрлэгдэн. За түүнээс гадна маш том ажил хийж чадсан энэ гадаадын иргэдийн эрх зүйн байдлын тухай хуульд бизнесийн асуудлыг хөнгөвчилж чадлаа. За эхний ээлжинд бол энэ хуулиар Америкийн болон Европын иргэд Монгол улсын хил дээр виз авах боломжтой болчих. За Босод Азийн болон Бусад ТВ-ийн иргэд маань онлайнаар ямар нэгэн асуудалгүй виз авах ийм хууль эрх зүйн орчин бүрдчлээ. За хоёрдугаар нөгөө агаарын тээвэр өөрөөр хэлэх юм бол хямдралтай, тээцтэй одоо онгоцны асуудал бол чухал байсан. Одоо энэ Туркийн энэ онгоцны асуудал бол ингээд шийдэгдээд ингээд үе шаттай явах. Ингээд бол одоо өрсөлдөөнөд бий болоод ирэхээр зэрэг визний асуудал хөндрөлгөө. За хоёрдугаар тол онгоц маань бас нэмэгдээд ирэхийн үед бол энэ онгоцны билетний чиг үнэ ингээ бороод эхэлнэ дээ. Түүнээс гадна бол бидний үзэж харах юм их бий. Сайхан байгаль маань үеж, үүх түүх маань үеж, ялангуяа ерөөсөө нийтийн дэлхийн жуулчдын тоог ингээ аваад үзэхэд 10% нь яг түүхэн айлжуулч, түүх сонирхдаг хүмүүс гэдэг юм байна. Монгол улс чинь түүхийн үлгэн шүү дээ өөрөө. Дэлхийн тадыг эзэлж явсан эзэн ч гэсэн түүх маань хайч хүлээ. Энэ нь бол гайхалтай бидэнд бол айлжуулчдын суурь болно. За үүнтэй холбоотой бид нэр Хөсгөл аймгийн байгалийн айлжуулчдын Хинтэн аймгийн түүхэн айлжуулчдын бүс болгож байгаа. Түүнээс гадна баруун аймгууд, говийн чиглэл тэрч бүхэл 9 дүүрэгтэй ажил жуулчлалын аль нэгэн дотоодын болон гадаадын жуулчдыг татах юм бүтээгдэхүүн үйлчлэгээ хүртэл бий болгож байна. Тэгээ сая сүүлийн 2 жилийн хугацаанд нийтдээ 160,000 ажил жуулчлалын мэрэгчлэн бэлтлээ шүү дээ. Тийм орчуулагч, за сайхан кофе чандаг хүн, үйлчлэгээний ажилт ингээд ингээд бүх чиглэлээр өглөөний Америк өглөөний цай, Англи өглөөний цай, Европ өглөөний цай, Аз хоол, Монгол үндэсний өглөөний цай гэдэг бүх чиглэлээр ингээд сургалтууд ингээд зохион байгуулсан. Ер нь сайлаа бэлтгэхэр саваа бэлтгэдэг ингээд зарчмаар ажилласан. Тэгээ одоо ингээд энэ COVID-19-ийн асуудал шийдэгдэж ирэхээр бидний төгөө эхнээсээ энэ COVID-ийн чиглэлээр зөв ажилласан. За харьцангуй ус үндэснийхээ хэмжээнд орон даяараа цар тахал хүргээгүү гэдэг энэ үндэмж бидэнд бол ажилжуулчны чиглэлд хүн татхад бол ямар нэгэн хэмжээгээр нөлөөлнө гэж бодож байгаа. Энэ олон улсын жуулч чинь бас цар тахал болчихсон улс оронд бол аялагтаа тодорхой хэмжээний айдас болгоомжтой байгаа шүү. А Монголд бол тухайлбал Улаанбаатарт нэлээд одоо ингээд болгоомжтой халдвар хамгаалын дэглэмээ бариад ин гэмэл. За 21 аймагаас л үндсэндээ дийлэнк нь ковидгүй бүсгдгээ зарлцсан шүү. Дээлэнгт нь гараагүй. Тэгвэл тэр аймагуд нь юу гадны жуулчд бол маш сайхан зоригтой аялах юм боломж бас давхар ингээд явж байгаа шүү. Тийм болохоор бол энэ ажил жуулчлалын чиглэлээр бол их сайхан хөгжих ийм боломжууд ингээд үе таалга нээлттэй байгаа. Бид нар бол бас олон сайхан
аюу үйл ажиллагаанууд төлөвлөсөн, үр дүн гарах байхаа. Одоо 100 отоглогцэг байгуулах ийм зорилт тавиад 16-г нь бол хэдвээ байгуулчихсан байж байгаа. Зөвхөн гадны гэхгүй дотоодын жуулчдаа татах тетэндээ бас ая тухтай сэтгэл өндөр байх тэр боломжийг бүрдүүлэх гэдэг ингээд бэлтгэл ажлууд нэлээд сайн хангасан тийм учраас та дээр нь бид нэг байгалийн оо цогцлболт дархан цаашд газруудаа хамгаалж чиглэлд бол нэлээд анхаарч ажилласан. Ер нь 34 тусгай хамгаалттай газрын захиргаа байдаг шүү дээ. 21 усны чиглэлийн сав газрууд маань ингээд байж байгаа. Эдгээр маань бас мөн айлч үйлчлийн бүс болдог юм. Тэгээд эдгээр газрууд 2014 оноос хойш бол унаа техникээр хангаагүй. За бид нар бол тэгээд анх удаа 210 моциклаар хангасан. За байгаль хамгаалагчтай бол удаа ажлын хувцс ингээд өгнө. За тэрийг бол одоо манай дараагийн сайд маань ингээ хийгээд явчих баг. За түүнээс гадна 2010 оноос хойш манай тусгай хамгаалалттай газар чинь хүл дүнжлэх унааны асуудал тасалдсан. За үүнийг одоо шийдвэрлэх санхүүжилтийг бүрдүүлсэн байгаа. Тэгэхээр зэрэг энэ нь цаашдаа энэ байгаль цаг агаарын хүнд нөхцөлд ажилдаг байгаль хамгаалагчтай бол ядаж энэ ажиллах төстөөр нь унаа малаар нь тусгай хувцас хангагч хэд бол ингээ дэвшил гаргаж байгаа. Тэгээд ба түүнээс гадна манай оо хустай байгалийн транспорт газрынхаа маань оо сайхан орон сууцтай болсон. Гэх мэтлэн бол бас олон дэвшүүд гарсан гарсан. Тэгээд хагас жилийн хугацаанд бас их ажил бас хийж амжуулахад бага хугацаа. Тэгээд оо дараагийн оо манай засгийн газар тэр дундаа дараагийн сайд манай энэ ажлыг бол сайхан өргөжлүүлээд аваад явна гэдэгт огт эргэлзэхгүй байна. Одоо хэдхэн өдрийн дараа улсын хурлын хаврын чуулган гэж байна. Чуулганы завсарлах хугацаа богино. За хуралдах хугацаа нь бол урт болсон байгаа шүү дээ. Энэ дээр бол сүүлийн өөрчлөлт орсон. Хаврын чуулганаар хүлээгдэж байгаа ямар томоохон үйлдэл байна? Ерөнхийлөгчийн сонгуулиас өмнө уртад бололоос богино хугацаанд шаргуу ажиллах юм ус өдрүүд биш үү? Би ерөнхийдөө улсын хурлын гишүүний хувьд нийгмийн чиглэлийн салбар руу нийлээд ингээ анхаардаг юм. Одоо боловсролын ерөнхий хууль гэдэг нь маш том хууль арах гэж байна. За үүнд бас одоо нийлэн хариуцлагатай хандаж ажиллах хэрэгтэй гэж бодож байгаа. За имийн асуудал ер нь бас олон жил тулгунтсан асуудал болж ирсэн. Тэгэд им эмнэлгийн хэрэгслийн тухай хууль ингээ орноо. За би ер нь гол энэ янгийн нийгмийн чиглэлийн ард иргэдийн өмнө тулгунтж байгаа томоохон энэ хуулиуд дээр ажлын хэсэгт нь орсон байгаа. Нийлээ санаачлагтай ажиллая гэж бодож байгаа. За ерөнхийдөө энэ хуулиуд бол ард түмнэр рүүгээ чиглэсэн, ард түмэнд өгөөж өгсөн энэ хууль руу илүү төлхөө анхаарч ажиллая гэж ингэж бодож байгаа. Одоо энэ парламентийн ер нь энэ 4 жил одоо үлцэн энэ 3 жил гаруй хугацаанд нэг томоохон ажлыг хийх шаардлагатай болоод байгаа. Монгол улс маань өөрөө зөвхөн Монгол ардын намын 100 жилийн түүх гэхээсээ илүүтэй Монгол улс маань өөрөө орчин цагийн түүхийн 2 дахь зуун руугаа орж түүхийн шинэ хуудсыг эргүүлж байна тийм ээ. За энэ дээр бол одоо элдв хаагар бол хийсэн хоо хийрхэл хуваагдал энэ улс төрчлөлтийг бол би таягдсан хайх ёстой гэж бодож байгаа. 1925 онд Монголын эмэгтэйчүүдийг багтдаг ёсыг халсантай адилхан саяны энэ улс төрчил хуваагдлыг халаад нийт одоо энэ улс төрчид маань Монголын нийгэм өөрөө Монгол улсын маань Монголын ард түмний өмнө тулгамдж байгаа асуудлаар санал нэгдэж нэг тодорхой үр дүнд хүрэх юм шаардлага байна. Өнөөдөр Монголын нийгмийн өмнө юу тулгамдаад байгаа? Ажлын байр тулгамдж байна шүү дээ. Монгол хүнийг айл өрхийг ажилтаа орлоготой болох хэрэгтэй байна. Амьдралыг нь сайн сайхан болох хэрэгтэй байна. Энэ ч өөрөө ерөөсөө Монгол улсын хөгжлийн сөр. Манай эмэгтэйчүүдийн байгууллага. За улсын хурлах эмэгтэйчүүдийн гишүүд маань бид нарийнталтаа тэмцдэг гэж олон жил давхлаа. Хүчрхийлтэй тэмцээ гэж олон давхлаа. Мэдээж хэрэг бид энэ асуудлуудыг орхино гэж байгаа юм биш. Ер нь бол одоо энэ нарийнталт, энэ ядуур, энэ ажилгүйд, энэ хүчрхийлийн суйртай тэмцэг энэ чиглэлд дэвшил гарах ийм цаг ирсэн байна. Тийм учраас аригттай эсрэг ажлын байдал гэж бид ажиллах шаардлагатай болжээ. Монгол хүнийг зөвхөн орлоготой болох ёстой болсон байна. Тэр 2 сая төгрөгийн цалингийн эсвэл тэр гэр бүлийнх нь орлогод суурилсан өөрөх нь эрхэлж байгаа аж ахуйн дэмжсэн ийм үйл ажиллагаа явуулах шаардлагатай болсон байна. Тухайлбал Швейцарт бид нэр ажлаар очиж исэн. За Италид очиж исэн. Тэгээ яаж яах гэх юм бол Италид өнөөдөр гэр бүлийн жижиг бизнес эрхэлтэй. Яг ингээд сайхан та нас насан зориулсан готлын үйлдвэрлэж штт гэрээрээ. Тэгээ тэрийг нь хавдаг дэлгүүр нь бэлэн байж чинь. Швейцарт. Ерөөсө тухайлбал Жавзмагийн сарын гэрд ингээд усан үзмний талбай байна. Тэгээ тэр усан үзмээрээ сайхан вайн вино хийн. Тэгээ дэлгүүртээ тавьдаг. Одоо Франц тухайлбал одоо чири тийм ээ. Жимс ярддаг. Бэслэгээ хийдэг. Тэгээ тэрийг зарж борлуулах тийм боломжийг нэгэд өгсөн байна. Сайхан гэдэг зах. Ил юма зарж идэг. Тэгээ тэрнээсээ гэр бүлийнх нь орлогоно.
бид бол тэр нэг том үйлдвэрлэл юмнууд мандал тэр улс орны хөгжүүлэгчүүд. Ерөөсө өнөөдөр тэр эдийн засгийн одоо ахиз хараад байна гэж бид яриа хэлвэн тийм ээ. Эдийн засгийн өсөлт байна гэж ингээл ярина. Тэгвэл тэр надад мэдэгд, чамд мэдэгд, манай операторт мэдэгд, Монголын малчин ард гэр бүлд мэдэгдэлтэй. Тэр үр дүнгийн мэдрэгдгээ. Тийм учраас бол ерөөсө гэр бүл айлрах аж ахуйн нэгжийн орлогыг нэмэгдүүлсэн. Энэ үйл ажиллагааг бид бүх чиглэлд бол энийг л хийх хэрэгтэй болсон байна. Энэ тал руу их санаачлахтай ажиллая гэж бодож байгаа. Тэр дундаа би бас нийгмийн ажил Монголын эмэгтэйчүүдийн холбооны маань ирэх жилүүдийн үйл ажиллагаа өөрөө үндэсний төвшөнд дүүрэг, аймаг, нийслэл, сум бүх төвшөндөө өрхийн орлогыг нэмэгдүүлэхэд бид хувь нэмрээ оруулах ёстой, дуу хоолойгоо өргөх ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр улсын их хурлын одоо ирэх үйл ажиллагаа бол энэ хамгийн гол анхаарлын төвд нь байх, энэ үйл ажиллагааныхын би цөм явах хэрэгтэй болов гэж ингэж бодчихэд үүнд санаачлахтай ажиллах болно. Бидний урилгыг хүлээн авч ажиллаж ярилцсан улсын хурлын гишүүн, за нэг март Монголын эмэгтэйчүүд холбооны ерөнхийлөгч Даваа Чинцэнгийн Саран Гэрэл тандас баярлалаа. Таны ажил амжилт хүсье. Маш баярлалаа. Нүүр төс ярилцлагын энэ удаагийн дугаар өндөрлөж байна. За эхлээд 7 өдрийн дугаараараа уулзлаа. Түр баяртай.